Татварын мэргэсэн зөвлөх үйлчилгээ гэдэг нь үйлчлүүлэгчийн татвар төлөх үүргээ биелүүлэх, түүний эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалахад чиглэсэн мэргэсэн зөвлөх үйл ажиллагааг хэлнэ. Санхүү татварын системтэй холбоотой олон үйлчилгээний шийдвэрлэл бий болсон. Энэ дотор бол татварын мэргэсэн зөвлөлөө үйлчилгээ 15 болж байна. Татварын мэргэсэн зөвлөх үйлчилгээний хууль батлагдаад одоо 6 жил болж байгаа. Үйлчилгээг татвар төлөгчд авснаар татварын хууль тогтоомж зөрчих эрсдлээс хамгаалагдана. Хоёрдугаарт, татвар төлөх үүргээ биелүүлэхэд илүү тохиолдол болно. За, гурав гэх юм бол өөрөөр татвартай холбоотой гарч болсгүй эрсдэл, түүнээс хамаарсан зардлыг хэмнэх юм үр ашигтай. Нягтлан Бадагш та татварын тайлан гаргах гээд хүндрэл учирч байна уу? Тэгвэл санаа зовох хэрэггүй. Татварын мэргэсэн зөвлөх үйлчилгээ танд туслах болно. Татварын мэргэсэн зөвлөх үйлчилгээ татварын харилцаанд гүүр болно. Татварын мэргэсэн зөвлөх үйлчилгээ аж ахуйн нэгж байгууллагыг татварын эрсдлээс хамгаална. Татварын мэргэсэн зөвлөх үйлчилгээ Монголд үүсч хөгжсөн 15 жилийн баярын дэвшүүлье. Татварын мэргэсэн зөвлөх үйлчилгээ эрсдэл бариад баталгаа. 15 жилийн халуун мэндийг хүргье. Зөвлөгөө нь оновчтой болтугай. Данс тооцооны дархан хэлийг дааж мансан татварын зөвлөх та бүхэндээ Монгол улсад татварын зөвлөх үйлчилгээ үүсч хөгжсөний 15 жилийн ноён баярын мэндийг хүргэе.